Хэзээ? Өчигдөр үү? Өчигдөр. Хаана өгсөн? Тэр нөгөө тэр шавкл дээр. А, шоукл дээр өгсөн юм уу? За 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 за. Өнөөдөр хэний төрсөн өдөр болсон юм бэ? Катика элев сайн ажидгүй. Йоо, хөөр хоёр та хоёр шиг ихэр хоёр хүүхдийн төрсөн өдөр болсон тий. 3 настай. 3 нас, 4 юм уу, 3 юм уу? 3. Байж а, тэгээ ээж нь очиж. А, 3 настай юм уу? Зүү махан яа. За, миний охин ямар дуу сурсан гэнэ? Энэ бас нэг байна. Өө, ингэсэн үү? За, яасан ч мундаг юм дээ миний ах тий. За, тэгээд Бакет Патикан Патика Элевсана. Элевсэн хоёрын төрсөн өдөр боллоо. Тэгээд ийм гоё бэлэг өгсөн байна те. За, ээж харъя. Энэ ямар ямар бэлэг байна? Оо, энэ шоколад чихэр. Үу, тийм биш те. Патикан and Элевсэн а 2017 оны 12 сарын 8. Оо, 3 нас хүрч байгаа юм байна. Тэгээ зөндөө гоё гоё чихэр өгсөн байна те. Ваа, тэгээ юу гэсэн наашта баярлалаа гэж хэлсэн үү? Миний охин энэ хэн өгсөн? Тий? Энийг. Аа, нэг найз сая энийг агаа нь өгсөн те. Энэ чихрийг юуханаас агаа нь өгсөн үү? Оо, тэгээ агаад юу гэсэн, баярлалаа гэж хэлсэн үү? Баярлалаа гэж хэлсэн. За. Энийг Яг хэн өгсөн ингэж? Нөгөө ингэж нөгөө. А, савлуур дээр тоглож байсан чинь өчигдөр нөгөө гэрийнхэн гадаа савлуур дээр тоглож байсан чинь нэг айлын хөрш айл өгсөн үү? Хөрш айлын анаа өгсөн үү? Тэгсэн үү? Нөгөө ингэж анаа биш, өвөө. Аа, өвөө өгсөн юм аа. Нөгөө нэг ягаа нөгөө юуханаас нэг та гуравт нэг тоглоом өгдсөн өмнө үү? Аа, тэр өгсөн юм. За. Энийг онгоо энэ чинь. За, тэгээ. Би нөгөө челленж үзсэн. Тий.